Та бүтээмжийг нэмэгдүүлж зардлаа бууруулахад бэлэн үү? Ажлын байран дээр аюулгүй ажиллагааг сайжруулах уу? Vision Link таны хөрөнгийг алсаас удирдах хэлбэрчилдэг. Урт хожид байгаагүйгээр таамаглалыг арилгаж, шүүмжлэл болгоомжлол, хит ачааллыг бууруулж, ажлын сайдын ашиглалтыг сайжруулна. Vision Link тодорхойгүй зүйлсийг хязгаарлаж, таамаглалыг үгүй болгож, тоног төхөөрөмжөө удирдах хянахад тань тусвална. Та алсаас бүгдийг удирдах уу? Хөрөнгөө сайжруулах арга замаа тааж байна уу? Vision Link гурван хэмжээнээс үл хамааран баримтат цорилсан шийдвэр хүчийг өгнө. Мөн олборлолт баазын гүйцэтгэлийг дээд зэрэглэлээр дэвшлүүлнэ. Vision Link нь барилгын тоног төхөөрөмж, хөдөлгүүр, генератор гээд төрөл бүрийн салбарт ажиллах болно. Хөрөнгөө хянахад туслах ажлын бүх хэрэгслүүд, хөдөлгүүр, түрээс ачааны машин гих мэт бүх хэрэгслийг багтаасан. API нь Vision Link-ийг ихэнх үйлдвэрлэгч нарын санал болгодог бусад програм хангамжуудтай нийцтэй байдаг. Төлөвлөгөө засвар үйлчилгээг хялбарчилж, сул зохицолтыг бууруулна. Та дараах үйл ажиллагааг хянах боломжтой. Үүнд машины төлөв, алдааны код, шингэний шинжилгээ, үзлэгийн үр дүн, дээр нь сэлбэг захиалгах, засварын хүсэлт илгээх гээд бүгдийг Vision Link платформ дамжуулах болно. Vision Link-ээр дамжуулан маш олон тооны функцээс үл хамааран сэрэмжлүүлэг болон хэрэгцээ шаардлага удирдах боломжтой. Vision Link анхааруулах хэд ачааллын асуудлыг арилгахын сацуу, идэвхтэй хариу үйлдэлтэй, харагдах байдлаа өөртөө тохируулдаг онцлогуудтай. Чухал сэрэмжлүүлэг болох зогссон цаг, түршний төвшин, мот цаг зэргийг мэдснээр сул зогсолт өртөгтэй засраас урдчлан сэргийлж, таны төсөөлснөөс илүү үр дүнд хүргэнэ. Хөрөнгөө хянснаар тэдгээрийг илүү сайн зохион байгуулах, үйл ажиллагаатай уялдсан шийдвэр гаргадаг. Бүх хөрөнгийн өнгөрсөн нэмэлт мэдээлэл болох хит ашигласан болон дутуу ашиглагдж байгаа тоног төхөөрөмжийг харуулдаг. Өгөгдөл нь 2-7 өдрийн турш хадгалагддаг тул та хүссэн үедээ харах боломжтой. Удирдлагын функц нь хэмжээсүүдийн тайлан гаргах, аудитын бүртгэлийг харах зэрэг ажлыг нэг цэснээс гүйцэтгэнэ. Vision Link-ийн тусламжтайгаар та ажлын сайт дээр хялбаршуулсан үн цэнтэй мэдээлэл авах цаг нь болсон. Танд ажлыг алсаас гүйцэтгэх алсын удирдлага хэрэгтэй. Vision Link нь ийм хэрэгцээтэй ажлын талбарт зориулагдсан болно. Та гар утсан дээрээ Vision Link-ийг татаж авснаар хизээж хаач явсан тоног төхөөрөмжүүдэд удирдах боломжтой. Google газрын зургийн идэвхжүүлэлт нь танд өөрийн бүх хөрөнгийн байршлыг хянах боломжийг олгодог. Машины байршил, хөрөнгийн төлөв, CAD дилерийн байршил зэргийг дүрслэн харуулахад тусалдаг. Ажлын онцлог, туршлагын түвшнээс үл хамааран Vision Link-ийн танд тоног төхөөрөмжүүдэд удирдах, ашиглахад хялбар шийдлүүдийг санал болгож, оруулсан хөрөнгө оруулалтаасаа ихийг хүртгэж тусалдаг. Хэрв танд ямар нэгэн асуулт байвал өөрийн CAD дилерт хандаж өмнө байгаагүй хэлбэрээр алсаас удирдах эхлээрэй. Таны ашиг орлого нэмэгдэж, үйл ажиллагааны зардал буурах боломжтой. Vision Link.